Сүүлийн үед хууль хүчний байгууллагад аль биесээр шалгагдаж байгаа авилга албан тушаалын гэмт хэрэгүүдийг тойрсон олон зөрчилдөөнтэй үйл явдлууд гарсаар байна. За тэр дундаа цагаан захтнуудын гих тодтолтой улс төрчдөд холбоотой хэрэгүүдээр хэд улс төрчсөн ашиг сонирхлын зөрчилдөө мэдээллүүд нийгмийг гайхшруулсаар байна. Хамгийн өрийн чиг дуртагт улсын хурлын гишүүн Батуулгын хувь эзэмшдэг Баялгийн эзэд Түмэн Ишгтэн зэрэг компаниудад цагдаа өргийн газрын эдийн засгийн гэмтрэгтэй тэмцэх тасаг прокурорын байгууллагаас хамтарсан шалгалтын хэсэг нэгжлэх хийж зарим санхүүгийн баримтуудыг хураавсан. Энэ үеэр цагдаагийн байгууллагын шалгалтыг эсэргүүцсэн улс төрчд урлаг спортын олон эрхмүүд тус зочдуудлын гадна цугларч эсэргүүцлээ илэрхийлсэн. За тэр чүгэл Батуулга гишүүнийг баримтлан саатуулах гэж байна гэх мэдээлэлч олон нийтэд өгч нийгмийн үр зурмыг зөрчсөн. Цагдаагийн байгууллагын хууль ёсны ажиллагаанд саад учраас үйл явдлуулсан. Харин энэхүү үйлдэлийг улсын ерөнхий прокурорын зүгээс хууль бус гэж үзэн зэмэрхүү үйлдэл гаргасан хуулийн этгээдэд хуулийн хариуцлага хүлээлгэж таслан сэргийлэх арга хэмжээ авах ёстой гэдгийг хэлж байгаа юм аа. Эрүүгийн байцаа шийдэх ажиллагаа өөрөө онцгой ажиллагаа байдаг. Тийм учраас энэ ажиллагаатай холбоотой харилцааг тусгаалan хуулиар зохицуулж уг үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд оролцогч байгууллага албан тушаалтны эрх үүргийг тодорхойлж өгсөн байдаг. Энэ хууль заасан үндэслэл журмын дагуу явагдаж байгаа аливаа ажиллагаанд хөндлөнгөөс нөлөөлөх аливаа байдлаар ажиллагааг тасалдуулахыг оролдохыг хориглодог. Энэ тохиолдолд мөрдөн байцаалтын ажиллагаанд саад учруулсан гэж үздэгэ. Цаашид улсын их хурлын гишүүний бүрийн эрхээр далаалгаж гэдэг юм уу, аль нэг өндөр албан тушаалын эрх мэдлээ ашиглаж хууль хяналтын байгууллагын зохих үндэслэл журмын дагуу явуулж байгаа ажиллагаанд хин нэгнийг хөндлөнгөөс оролцох нөлөөлөх ажиллагааг тасалдуулахд чиглэсэн үйл ажиллагаа явуулахыг хүлээн зөвшөөрөхгүй гэж хэлмээр байна. Нэгжлэгийн ажиллагаа явагдаж хад ямар нэг байдлаар саад хийх юм бол албатан гүйцэтгэдэг ийм хуультай. Түүнээс гадна сүүлийн үед цагдаа хууль хүчний байгууллага дээр шалгагдаж байгаа тодорхой хэрэгүүд дээр хууль тогтоох дээд байгууллага буюу улсын хурлын гишүүд салбарын сайд дарга нарын хүртэл нам эвсэл ашиг сонирхлын зөрчилдөө байгаагаа харуулж хэрэгт хөндлөнгөөс нөлөөлөх оролдлого хийж байгаа гэдгийг прокурорын байгууллагын зүгээс мэдээлж байгаа юм аа. Ер нь бол зүгээр сүүлийн үед хууль хяналтын байгууллагын үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцсон, үйл ажиллагаанд нь дүгнэлт хийсэн, ялангуяа хууль хяналтын байгууллагын хууль ёсны дагуу явуулж байгаа үйл ажиллагааг өөр бусад зорилгоор явуулж ажиллагаа явуулж байгаа мэтэр нийтэд ойлгуулахыг ирмэлцсэн ийм мэдэгдэл юмнууд их явж байгаа үнэн. Одоо өвчин төгөлдөр үйлчилж байгаа эрх зүйн орчны хувьд хууль хяналтын байгууллагад иргэн албан тушаалтан хинч байсан хөндлөнгөөс нөлөөлөх оролцох ийм эрх байхгүй. Хуулийн дагуу мөрдөн байцаалтын ажиллагаа явагдаад шүүхээр эцэслээд шийдвэрлэгдсэн хэргийг хүртэл шүүхийн шийдвэр зөв болсон буруу болсон гэж дүгнэн жарихыг ярихтаа хүртэл болгоомжтой байх хэрэгтэй л гэж санаж байна. За ямартай ч улсын хурлын болон аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд өгч байгаа цаг үед хууль хүчний байгууллагаар дүнг хийж зарим улс төрчдийн сонгуульд оролцуулахгүй байх, цаашдаа улс төрөөс хөөн гаргах ажлыг санаатаагаар зохион байгуулж байгаа талаар яриануд жууй гарсаар байгаа. Гэвч хууль хүчний байгуулгын үйл ажиллагаа улс төрөөс ангид хуулийн дагуу үнэн шударгаар явагдах учиртай хуулийн зохицуулт нь тийм байх ёстой гэдгийг улс төрчд болоод хуулийн нэрийн өмнөөс ажиллаж байгаа албагчдаа сануулт хэлчихэд буруудахгүй зэ.